агарын бохирдлын асуудал өөрөө ингээд төсөлгээ тарах юм бол агарын бохирдлыг бууруулах маш том ажил. Энэ альва том ажлыг томч байж жижигч байж ажлыг хоёр том үрдүн бай үрдүнгийн хэмжүүр байдаг гэж бүгдээрэл мэддэг. Үр нөлөөний хэмжүүр, үр ашигын хэмжүүр. За үр нөлөөний хэмжүүр дээр чинь бид нар Улаанбаатар хотын агарын бохирдол буурсан, зарим нь буураагүй, зарим нь хөрлөх хий өссөн. Гэхдээ зарим нь буурсан ч гэсэн олон улсын үзүүлэлтээр баг бохирдлынхаа хэмжээгээр нэгдүгээрт явж байгаа гэдэг ингээд янз бүрийн зүйлсүүд ярддаг. Тэгэхээр энэ ингээд мэрэгжлийн байгууллагаас гарах дүгнэлт болохоор энэ хэсгийг нь орхие. Тэгэхээр ямар ч байсан үр нөлөөний хэсгээр бас тодорхой үр дүнгууд бас гарсан гэж бас олон нийт үзэж байгаа хаа. А энэ үр ашиг гэдэг үзүүлэлт дээр л би тойрчих ганц зүйл юм асуух гэсэн. Энэ чинь ингээд асар том ажил явж байгаа. Гэтэл энд одоо яг одоо үндсэндээ богино хугацаанд нэг жилийн дотор өнгөрсөн нэг жилийн хугацаанд за богино хугацааны шийдэл гаргах гэдэг тодорхой шийдрүүдийг гаргаад бас явсан байх. Энд юу хэлэх гэж байна вэ гэхдээ жишээ нь одоо нүүрсээ өнгөө авдаг. Тээврийг нь нийслээс хариуцдаг. Татаас өгдөг. Нөөтийг нь чөлөөлчихсөн. 100% төрийн өмчт компани энийг хийдэг. Гэт нэг ийм үр ашиг эдийн засгийн хувьд нэг асар хаалттай систем энэний цаана яваад. Яг энэний цаана яг бодит байдал дээр юу болж байгаа бол гэдэг дээр одоо бас нэг хариулт хэлчих л баг. Гэхдээ энэ бол үнэхээр энэний цаан бол одоо наандаж хэлэх юм бол нэг дахиад баахан залуучууд нь хуулийн хаалга татсан нэгэн уулсан гэдэг юмд орох. Цаандаж татвар төлөгчдийн мөнгө энэний цаан асар үрлэгэн урсж байгаа зүйл маш их байгаа. Одоо зөвхөн тэр өнгөрсөн жил их төрийн алуан хаагчд очиж субодник хийж савлгаа энэ тэр эдийн засгийн үр ашигын тухайд бол энэ төслийн би зөв сөрөг талаас нь харж байгаа юм биш. Эдийн засаг талаас нь тэр үр ашиг талаас нь бол ихэд хэцүү зүйл байгаа. Тэгээ юу гэж асуух гэдэг нь вөхөр одоо сая ярьж байгаа энэ зүйл энэ олон зүйл дээр за богино хугацаанд нэг ийм шийдлүүд аваа явсан гэдэг дээр бас янз бүрийн тайлбарууд та нар хэлчих байх. Одоо маргааш нөгөө тэр энэ жил ирэх жил яг ингээл энэ систем маань ингээл яваад тах юм уу? Энд нэг тийм төсөл тендер, хувийн хөвшил, яг бодит эдийн засгийн үр ашиг гэдэг тоо байлуу энэ систем маань хизээ яг яаж орох юм бэ? Сайн хариулт болоод энэ зүйлүүд дээрээс энэ маань улам төгөлдөрж бол улам л өндөр татаас өгөөл улам л ингээд яваад ах шиг л дуулдаад байна л да. Энийн дээр нэг тодорхой хариулт өгөөч. За юу хариулах? За Шадар сайд Садбаатар 82. Агаар орчны бохирлыг бууруулах асуудал бол маш одоо чухал асуудал да. Зөвхөн гишүүнтэй санал нэг байгаа юм. Ялангуяа үр нөлөөллийн хэмжээний асуудал, үр нөлөөллийн хувьд бол энэ чинь маш олон нийтийн эрүүл мэндтэй холбоотой. Ялангуяа хүн амынх нь 50% нь нийслэлтэд төвлөрийн суурилж байгаа манай орны хувьд бол нийслэлийн агаар бохирлын асуудал бол ялангуяа маш их одоо хил ам дагуулж исэн. Харин сүүлийн өдрөөс 19 онд тодорхой том шийдвэр гаргаж энэ одоо түүхийн нөөц төлөөлөхгүй байх, хориглох шийдвэр гаргасан нь бол гол чухал арга хэмжээ болсон. За энэ түүхийн нөөц төлөөлөхгүй болсны дагуулаад ер нь энэ айл өрхийг 220 гаруй мянган айл өрхийг яаж дулаа хүлжүүлэх вэ? Яаж энийг орлуулах вэ гэдэг асуулт гарч ирсэн. За энэ хүрээнд тавлгаа компани дэргэд тавлгаа түлш компани байгуулагдаж өнөөдөр үйл ажиллагаа явуулж байна. За таны төрөний хэлдгээр бид нар хүчээр авсан юм биш. Аж ахуй нэгж нийгмийн хариуцлагынхаа хүрээнд мэдлэн буюу тэр одоо угаасны өрсний үүг бол манад энэ үйлдвэр дүгж байгаа. За ер нь зүгээр үйлдвэрийн үйл ажиллагаанд бол мэдээж эдийн засгийн тооцоо юунууд нь илүү байгаа учраас та аваад үзээд ашиг орлогын талыг харчиж болох байха гэж бодож байгаа. За энэ бол ашиг орлогынхээсээ илүү нийгмийн хариуцлагын хүрээнд одоо энэ ард иргэдийн эрүүл мэнд орчны аюулгүй байдлыг хангах хүрээнд энэ одоо ажил явж байгаа. За сайжруулсан түлшний борлуудын 1 тонн дутамд бид нар бол 15,000 төгрөгийн урамшуул олгож байна. 1 тонн түлшний үнийг бол 150,000-аас хэтрүүлэхгүй гэсэн ийм хязгаарлалт барьж байгаа юм. Өмнө нь олон жил энэ одоо төслийг хэрэгжүүлэх юм тулд олон засгийн газрын үед бол янз бүрийн одоо хувийн компаниуд оролцсон бүтэлттэй болсон болоогүй маш олон их мөнгө зарцуулагдсан. Маш их мөнгө зарцуулагдсан. Олон улсын зээл тусламж, улсын төсвийн хөрөнгө, нийслэлийн төсвийн хөрөнгөөс харин ч энэ удаагийн одоо энэ зарцуулж байгаа хөрөнгө мөнгө бол би бодиттой бас ажил хэрэг болж нийт одоо чанарын үзүүлэлтүүд, агарын чанарын үзүүлэлтүүд бол энэ одоо нэг жил гарангийн хугацаанд одоогийн байдлаар бол нэг 50% буураад байгаа нь бол том амжилтаа гэж ингэж харж байгаа. Цаашдаа бид нар мэдээж одоо таны хэлдгээр энэ тавлгын түлш компани эдийн засгийн өр өгөөж бид нар үүсэж таараа. Энийн хоёр дахь үйлдвэрийг одоо бас налахад барьж байна. Ингэснээрээ бол бид нар энэ нийс Улаанбаатар хотод байгаа иргэдийг бүрэн одоо сайжруулсан шахмал түлшээр хангах үйлдвэрлэх
зүйлээр хангах юм боломж нөхцөл бүрдэнэ. За ер нь зүгээр ийм аргачлал бол дэлхийн нийтэд байдаг. Энүүгээр дандаа яваад байхгүй цааштай бид нэр орон сууцчлах чиглэл рүү гол анхаарлаа хандуулна. За захиргаанаар ерхийг захиргаанаар одоо гэр хорооллыг өрх орон байрыг халаалтыг эрчим хүчний хэмнэлтэд халаагч төхөөрөмжөөр шийдэх захиргаан болон бусад одоо хийн хэрэглэлийг дэмжих гээд энэ чиглэлийн өөрчлөлтүүд бол энэ хүрээнд хийгдэнэ. Энэ бас эрх дөрвөн жилийн засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрт ч орцсон байгаа. Тийм учраас энэ чиглэлд бид нар одоо татварын хөнгөлөлт үзүүлэх иргэдийн одоо тийм энэ зөв хэрэглэлийг бий болгохт нь дэмжлэг үзүүлэх чиглэлээр бол бас татварын хөнгөлөлт бас дэмжлэг үзүүлэх олон ажлууд бас хийгдэж байгааг би сая мэдээлдэд дурдлаа. А наривчлсан одоо мэдээлэлд авахар бол бас танд нэмж оруулж өгж болох байхаа гэж ингэж бодож байна. Ер нь бол энэ ажил бол маш олон одоо төрийн албаа хаагчаад маш олон байгууллагууд оролцож ийж энэ одоо хямшлалтыг хийж энэ ажлын яг одоо хэвэн горомд нь оруулах чиглэлээр ажиллаж байгаа гэдэг бас хэлхэн зүйтэй байхаа гэж бодож байна. За одоо эрхэмшин Шүрнэн мандийн ачаа